Батлан болох юмны харьяа цэргийн нэгэн төв эмнэлэгт нэмэлтээр Чингэлтэй Баянзүрх дүүргийн хүүхдүүд хэвтэн эмчлүүлж байна. Улс орон даяар томоо төс төвчний дэгдэлт өндөр байгаа энэ цаг үед зөвхөн салбарынхан гэлтгүй энгийн иргэдийг нэмэлтээр авах хүсэлтийг эрүүл мэндийн яамнаас тавьчээ. За энэ дагуу цэргийн төв хоспиталд хүүхдүүд хэрхэн эмчлүүлж байгаатай Батлан амгалан хэсэд энх болд эрүүл мэндийнсээ Саран Гэрэл нар танилцлаа. Монгол улсын батлан хамгаалах яамны харьяа цэргийн төв эмнэлэг батлан хамгаалах салбар зэвсэгт өвчний бий бүрэлдэхүүн болоод тэдний гэр бүлд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлдэг. Харин улсын хэмжээнд томоо төс төвчний дэгдэлт их хүүхдийн орны хөрөлцөө муу байгаа энэ үед цэргийн төв эмнэлэг зөвхөн батлан хамгаалах салбарынхан за тэдний хүүхэд багчуудаар хязгаарлагдлгүй нэмэлт ор дэлгэж Баянзүрх болон Чингэлтэй дүүргийн зарим хорооны хүүхэд багчуудад үйлчилж эхэлжээ. Энэ сарын 16-ны байдлаар улсын хэмжээнд томоо төс төвчний амбулаторын үзлэг 10.6%, аймагт 12.3%, нийслэлт 8.2%-тай эмнэлгүүдийн ачаалал ихсэж, хүүхдийн орны ачаалал 23.7%-аар хэтэрсэн энэ үед цэргийн нэгдсэн эмнэлэг салбарын ачаанаас үүрлцэж байгааг эрүүл мэндийн сайд Саран Гэрэл онцолж байна. За эхний ээжинд Улаанбаатар хотод хүүхдийн орны нэмэгдэл ачааллыг зохицуулах юм шаардлагатай байгаа. 977 орныхоо та 2 дахин нэмэгдүүлэх шаардлагатай байгаа. За энэ бол тийм хурдан дөрвөн бүтдэг ажил биш. 20 оны төсөвт суулгана, олон улсын төсөл хөтөлбөрүүдэд хамруулна, за түнш орнуудтайгаа хандна гэд олон асуудлыг цаг хугацаа орж шийднэ. За тэрнээс өмнө бид нэгэнтэй толгомдоод байгаа асуудлыг шийдвэрлэх ийм шаардлага бий. За энэ хүрээнд хүүхдийн чиглэлээр, за иргэний чиглэлээр бас үйл ажиллагаа явуулдгүй ч гэсэн манай батлан хамгаалахын салбар хамгийн түрүүнд хүүхдүүдтэй ор дэлгэх, за том хүнийхээ орыг хүүхд рүү шилжүүлэх, за шаарлагтай гэж үзвэл энэ салбарынхаа ажилтнуудын эрүүл мэндтэй холбоотой асуудлыг өөрөөр шийдэх ийм одоо зохицуулалт хийчээд өнөөдөр бид нар хүүхдүүдэд авъя гэдэг ийм саналыг тавиад сууж байгаа нь бол үнэхээр сэтгэл хөдлөсөн хүн болгон баярлахаар ийм сайхан одоо шийдэл болж байгааг би дахин талархал илэрхийлж байна. За дээр нь утааны орчныг бас тоотцсон бүх тасгуудаа тэр дундаа хүүхдүүд эмчлэх хүлээн авах тасгуудаа ингээд сүүлийн үеийн агаар шүүгч, агаар цэвэршүүлэх тавчаа байж байгаа нь бол одоо үнэхээр хэлэх үг алга талархаж байна. Батлан хамгаалах яамны харьяа цэргийн төв эмнэлгийн хүүхдийн тасагт өнөөдрийн байдлаар 65 хүүхэд томоо төс төвчний улмаас хэвтэн эмчлүүлж байна. Одоогийн байдлаар над өгсөн мэдээллээр нэг хүүхдийн орыг 22 нэмэгдүүлэх, цэвэр хүүхдийн орыг нэмэгдүүлэх юм боломж байна. Дээр нь бид нар бас том хүмүүсийн хэвтэж байгаа бусад тасгуудаа чөлөөлөх, суллах. За манай цэргийн төв эмнэлэг бол зөвхөн цэргийнхнийг биш, бас нийлэт олон газрын энгийн иргэдийг авчин гэж үйлчлэгээ явуулдаг. За эндээсээ бас одоо эрхэж том улсын дунд энэ халдвар өвчин тархалт юм нарыгааг болохоор томчуудын хэвддэг орнуудаас бас бол тодорхой хэмжээний ор гарах юм боломжуудыг гаргаж байгаа юм. Агаар цэвэршүүлэгчийн хувьд гэвэл бас нийлэт энэ асуудал гарснаас эхлээл ярьж байгаа 40 авчмыг авч байгаа байхаа бид нар ч тийм ээ 20-ны нэмэлтээ тавьчихын за 20-ыг бас шаардлагатай газрууд ашиглах хэрэглэх юм зүйл байгаа. За манай эмнэлэг эрүүлэндийнхаа салбарын ачаанаас тодорхой хэмжээгээр бид нар үйлдэлж ажиллаж ирсэ. Өнөөдрийн хувьд бол улс оронд тархсан томоо төс төвчний үед бид нар Батлан салбарын үр хөвгүүд ажилч хаан багшдын үр хөвгүүдээс гадна Баянзүрх дүүргийн 5 хороо дээрээс Чингэлтэй дүүргийн 2 хорооны хүүхдүүдийг эрүүлэмжээр бид нар анхаарал тавьж эмнэлгийн сүмж үзүүлж эхэлсэн байна. Энэ үйл ажиллагааг манай Батлан амгалах яамнаас маш сайн дэмжиж олон талд өөр алга хамжаа авч явуулсан. Цаашид бид нар Батлан амгалах салбарын эмнэлгийн бий бүрэлдэхүүн бид ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө хүчин зүтгэлтэй эзээд бэлэн байх болно. Эмнэлгүүдийн ачаалал нэмэгдэж нийт өвчлөгсдийн 82.9% тгээс 15 хүртэлх насны хүүхдүүд эзэлжээ. Нийслэлийн эмнэлгүүдийн хүүхдийн орны ачаалал нэмэгдсэн тохиолдолд эрүүл мэндийн яамнаас эхний ээлжинд орны зохицуулалт хийж ажиллаж байна. Цэргийн төв эмнэлгийн хүүхдийн тасгаар ажлын өдрүүдэд 90 орчим хүүхд үйлчлүүлдэг бол амралтын өдрүүдэд 130-140 орчим хүүхдүүд үйлчлүүлж байгааг эмч ажилчид ярьж байна.